За, өнөөдөр би яг энэ үйл ажиллагааг өөрөө хүрэлцээрсдээ маш их баяртай байна. Тэгээ манай хаан улбаргийн 16 үеэс ирсэн байна. Бид нар ер нь ингэж яг ингэж өөрийн дарга гэж манай нам бусна авч одоо үе үедээ уулзч байсан. Тэр том их цөөхөн сонгуулийн ямар нэг компанид ажиллах үед уулзсан. Энэ бол бас энэ удаад ч сайн байна. Дараалал энэ ажлыг өргөжлүүлээд одоо нэг хэлцүүлэг, дараагийн хоёр хэлцүүлгээр ингээд үе шаттай явсан байна гэж ойлголоо. Яг юм дээр бол энэ сайхан хүний төлөө нийгмийн сэтгэлтэй өөрийн дарга энэ хуран цуглууд эдгээр алтан сайхан сэтгэлийн гомдол, цаашдын ажлын төлөвлөгөө, энэ өөрийн дарганы ард ямар нэгэн гишүүд маань байгаа. Энэ өөрийн дарганы түвэнд нэг цалингүй нийгмийн төлөө бүхэлдээ хүмүүс энд ирсэн байгаа гэж байна. Тийм үү? Аа, ингээд өнөөдрийн хэлцүүлэгт хүрэлцэн ирсэн нэг өөрийн дарганаар болон намын өдөр маш их баярлалаа. Хоёр дахь хэлцүүлэгт болоход бас бид нар хүрээд ирнэ. Тэр бас бүгдээрээ ингээд ажлаа хураажсэн үе нэг цэцэн явах тухай гэж хүрэлцэн ирсэн та бүхэндээ болон өдөртөө маш их баярлалаа.